Үндэсний бүх өв соёлоо хүндлээд тэрүүгээр барилцсан бас их азтай юм болгож боддог шүү дээ. Би бас тий ард түмнийг хайрлал байдаг шүү дээ. Сайн байцгаана уу намайг Монгол Улсын зам Бердмуратын Сэрэг гэдэг. Тий одоо би бахад харцгаас хойш бахад харцаг маань улсын харцаг цолтой бахад харцгаас хойш би 76 жилийн дараа Монгол Улсын зам цол хүрсэн. За тэгээд нутгийнх маань одоо над тэгээд том хариуцлага одоо залуугны хувьд одоо тэгээд өшөө том амжилт гаргаарай гэдэг одоо өргөлж одоо сануулдаг. Тэгээд заримдаа бас алдах юм даа тэгээд одоо алдаанаасаа сураад улам айл болох бэлтгэл сургуультай гэж өшөө цаашаа том зорилго тэгээд л одоо айл болох нутгийн зон улам болно тэгээд бүхөө дэмждэг л хүмүүс одоо хүмүүс дэмждэг тэр хүмүүсийн итгэлийг алдахгүй гэл хичээж явна да. Би одоо их спортоор бас барилдаг жуудоо чөлөөт одоо барил багтаа чөлөөтөр бас хичээсэн. За кураж, казак кураж, за самбо мөн сумо бөхөр барилж ирсэн. За би барилтад бараг 17 жил жахуу болж байна. Тэгээд дэрийг маань цагаан төр маань цагаан хөндлөж. Тэрмийн улаан хоёрын улаан тог одмор шагнагдсан. Тэгээд за тэрийг дөнгөж би 28-нд аваад 29-нд ерөнхийлөгчийн цомоор сайхан барилдаж. За үзүүрлээд мэлаасан за. Хүн болгоны мөрөөдлөө юм да. Тэгээд ерөнхийлөгчийн цом авах. За тэгээд шүүгэрх. За дөрөв төрөлдөх, үзүү төрөлдөх. Ер нь том барилдаан сайхан барилдах сайхан шүү те. Том урам авдаг. За мордсон зүү мордсон мордод гацсан. За тэр мордоны төгсгөл дээр бол ерөөсөө одоо чангарч хөлөө татсангүй хавраа дөрөөлдөөсөн. Өхөөлчдгийм болов. За босгоод ирсэн шүү. Бямутгандаа би урд нь 2 барилдад 2 унтсан байсан. Тэгээд бас их хичээсэн л дээ энэ удаа бас ер нь бас давхыг ер нь иргэнтжсэн. Тэгээд урд хурдгал энэ өрсөлдөгчдөө давхыг хичээсэнтэй. Тэгээд Батмагна залуу тэгээд бас зааланд бас тогтмол сайн барилж байгаа. Тэгээд ер нь барилдаа мэдчихсэн. Тэгээд яхаар ахгүй тэгээд сайн байгаа хүн юм гэж тэгээд тэр өдрийн нөгөө төрүүлэх бүх чинь тэгээд цаанаасаа өөр байдаг гэдэг шиг аргагүй сайн байлээ. Өдгийн хүчтэй мөргийн дэвчээний Сүлдвийн дэврэ спорт орны Улсын зам Бердмуратын Сэрэг үзүүрэлтэй. Би зааланд урд нь Батцуур аврахтаа, Хангаа аврахтаа 2 үзүүрлээд за золбоо харцагтаа 1 үзүүрлсэн. Тэгээд зааланд төрүүлж үзэг байсан. Тэгээд яг хамгийн гол нь нөгөө Наурзынхаа баяраар төрүүлсэн шүү дээ би чи хамгийн анх зааланд 3 сарын 22-нд зоригтуудаар харцагтаа үлдэж бас анхныхаа дүүрэг авч ирсэн бас Наурзынхаа баяр бас баяртай байдаг юм бас. Заан цол авахтаа бас охинтой болсон. Тэгээд заан цолын охин маань авчирсан тэгээд сайхан байд шүү дээ. Сүлдэс мартын хра өдгөө хүчтэн нижааны Монгол Улсын Сэрэг Гавыг арцах нэг ярианд хэлжсэн шүү дээ одоо Монгол Улсын одоо тэр дэлхийн медаль гэдэг чинь амар шүү дээ дэлхийн жуудаагийн дэлхийн аваргын медаль за тэр чөлөөт бүхийн дэлхийн аварга медаль одоо хаан чамар дэлхийн аварга медаль авсан ч гэсэн үндэсний бүх гэдэг бол өв соёл гэдэг чинь хамгийн сайхан шүү дээ. Жишээ нэг одоо сумын зам байсан ч гэсэн улсын цолтон байсан ч гэсэн аймаг цолтон байсан ч гэсэн ямар айлч орсон ч гэсэн нэг цайвгаар хүү энэ одоо үндэсний бүхөр дээшээ гэл амар хөндлөдөг бөхөө. За тэр нь сайхан болоо тэгээд одоо хүнний хөндлөлөд үндэсний бүх өв соёлоо хөндлөөд тэрүүгээр барилцсан бас их азтай юм болгож боддог шүү дээ би бас. Тий ард түмнийг хайрлал байдаг шүү дээ. Тий. Багасаа мэдгүй нэг амар өгжм яваад өөрийн зүгээр нэг одоо эмоц юм а тиймэрхүү жоохон бүжиглэхээр дуртай яг уу тэгээд бид бүжиглээд ямар яваад л тааш бэлтгэл сургалттай байна. Тэгээд гэрмэртэй одоо өгжм авчвал охинтойгоо бүжиглээд явчихжээ. За тэгээд каз хөргөтэй юм жоохон завгүй л байлаа тэгээд. Дүүр хүргэлтээр Юуны хүргэлт? казаа хүргэлт. Зан казаа хүргэж яваа. Фүү ийм хол хүргэж юм.
Одоо тэгэл дахиасан газар дахаа ингээд нөрөө ирж байгаа. За тэгвэл Та орж байгаа. энэ зураг үзснэг явж л байна. Тэгээ заавал зааны гараар авах гэдэг биш ээ. Тэгээд нөгөө бэлтгэн сургуультай яж байгаа болохоор нөгөө хажуугаар нь бас тэгээд аль болох өөрөө энэ хөргөж өгөхийг хичээдэг хүн болгонд